Йой. Камерагаар яваад Ярих гэдэг байхгүй юу? Нүрэ бодуулаа үсээ янзуулчлаа. Бид хоёр Анжи бид хоёр нэг цуг зурганд орох гээд. Тэгээ одоо араа 10 болчих зөө. Бид хоёр бүр өглөө 7 гэж ирээд хоёлаа сая юмнуудаа янзлуулаад. Тэгээ ядах нь хавь ойрт ингэж өглөө сэрээгүй болох. Зурганы ихэхээс өмнө одоо нэг кофе уугаад юм идээд. Би баг оны өмнө л ингэж ирсэн юм баха. Нара. Миний бодол дээр хүн дээр ингээд одоо жоохон засаад. Хамраа жоохон ясаад. Миний хувцыг харах юм нэрээ. Одоо гоё бүгж мүж зүгээд. Тэгээ боллоо даа. Би ингээд жижигхэн аваад ирсэн зарим юмнуудаа. Зя файл. Яагаад байгаа юм гээд аа учиргүй те. Гэ болж юм чи ингэ. Оо баримтаа. Йой. Сая нөгөө нэг дэлгүүр доторх зураг аваад тэрийг аваа болцсон. Одоо өөр тийш явна гинэ. Тэгээ ямар ч тач энийг авцаа одоо тэгээ яваад нөгөө нэг зургийг аваад тэгээ ер нь гайгүй эрт дуусчулсан амар л юм гэж бодоол ээж гин. Угаасаа нөгөө эрт сэрсэн болохоор өдөр явж өгөхгүй одоо нэг болж байгаа байхгүй. Би бараг яг үндэ нэг цагт одоо бол сэрээчгүй байгаа заа. Тэгс чи зүгээр учиргүй өдрийн талд нь ирсэн айгүй их юм хийцэн явж байна зү. Тэгээ би нөгөө нэг ийм топтой доогуур нь ийм юпхтэй тэгснээ нөгөө нэг амар эрт тийш энэ тэрүүгээр алхангуут эн чинь нөгөө гадаа бас бүр дулаараг байгаа шүү дээ. Тэнгүүт хүмүүс над руу бүр амар хараад цаа. Нэг юм юу вэ гэж юм шиг би бүр хүүе те. Ингээ явж байна л гэж би юм өмсөөгүй юм гэ. Нэг тиймэрхүү. Өсөдөө уталтай бүр нааш цэгш амар алхацсан ч хөл шууд өвдөө эхэлчихлээ ёо. Би солих гутал авчраг байхгүй юу? Нэг гуталтайгаа усчвал амар гэж бодоод. Гэтэ энтэй өнөөдөр ч ингээ явна гэж байх юм болов. Гинт айгүй хэмэрсэн те айгүй гоё. Манай хамтран зүтгэгчд гэдэг те. Үүнээс хөөх юм уу? Тэ? Миний одоо бүр яг нөгөө кофеин гараад нойр бүр яг орон гарамтаа л юм. Ихэр чихэр идсэн бөөндөө те. Түрүүн бас хоол идсэн. Тэгээд хичүү яа. Үсээ уул нь ингээ ороогоо сурчилсан гоё юм аа. Кино юм шүү. Одоо 3 цаг болж байна. Йоо хөөхөө. Харуул идсэн чаа. Аа гэр бүжсэн те. Аа чи тийм үү. Бэс гэж нэг юм апдейт хийж өгөө те. Одоо ингэ 7:27 болж байгаа байхгүй юу? Бид хоёрыг өглөөний 7-оос оройн 7 хүртэл 12 цаг байлаа. Тэгээ сая ерөнхий дуусаад тэгээ дунд нь яг жоохон стресссэн байдаг. Тэгээ одоо яриа гайгүй. Тэгээ Анжи өөсөн өдөр ажиллаа хийж үр сайн амжаагүй. Анжи ажиллаа гээд би энэ ч болохоор бичлэгийн янзлаа гэж одоо суусан. Тэгсэн чинь шилжүүлэгч хайгаа болдгоо. Миний ботгох шиг харагдана. Божин бор ээ. Өө өндөр нэр юу божин бор юм шиг халуун наран бүр айгүй гоё харалсан баха. Одоо өө зүгээр сайхан гүлээч юм ёо сайхан гүлээ те. Гүлээж амжихгүй стресс шүү дээ юм шиг. Йоо. Энэ өдөр гэж цаашаа ирсэн юм би гүлээж амжихгүй. Энэ өдөр гэхдээ би Камерныхан тохиргоог нь оролдож сураад найзаасаа. Тэрнээс ч өмнө нь бараг зүгээр л асаагаал дараал биччихдэг гэсэн заа. Одоо нэг юм хүрээ тоглосон юм байна. Би энийг нь ингэж угаасаа болдгоо байх гэж бодоод би яг нэг оролдож үзсэн юм. Болохгүй байсан юм. Тэгээд урталт нэг юм ленз тусдан захисан байхгүй. Гэхдээ бүр яг нөгөө бүтэн ленз биш юм жижигхэн дээрээс нь давхарлаа ичж болтой. Тэгэхээр тэр нь ирээгүй л байгаа л та. Ирүүл яг бүр юм vibe л болох байх. Гэхдээ одоогийнх нь бол юм дайчгүй. Одоо нөгөө нэг ингээд өргөн болгочхоор ийм стабилити нь болчих заяа. Тэрийг нөгөөсөө унтраачч болно. Та тэгээд нэг юм ирэх. Нүүр мөрөө бодоогүй залхуу. Гэхдээ гоо сормоос наацтал та. Сормоос наач юм гэж яриад би амтаад. Аяа хурдан тулаар хайсан. Балаа. Миний кофе ихтэй дэх шиг юм. Би за гэрээс гарахдаа нэг бол уусан л та. Авсан чи салгалаад байх юм. Нартай. Харагч байна. Миний энэ зургнууд айгуу гоё таалагдаад байгаа. Би угаасаа иймэрхүү ингэж авъя гэж бодсон байхгүй. Ингэж мингэж цүнхнүүдийнхаа зургийг. Тэр сая юугаа үзээд галерейгаа үзээд хичээд талбай энэ чи болохоор номын баяр болчихсон байхгүй юу? Тэгэхээр нүн тэрүүгээр дундуур нь яваад. Тэгээ Анжи болохоор 2 ном аваад би яг бас нэг ном авсан л та. Энэ болохоор Анжигийн авсан ном заяа. Би болохоор энэ нөгөө нэг оройг сүнгийн ном гэдэг шүү дээ. Тий, энэ жамбын пүрүүгээд гэсэн чинь би тэрний ийм хоёр хоёрын юм болоо гэсэн чи үгүй гээд тусдаа. Гэтэ ийм юу юм шиг байгаа. Бас ийм зүгээр роман заяа. Аа, учиргүй уншина гэдэг тий. Тэгээ би сая нэг 25 мянгаас хямдруулаа 20 мянгад авсан цаа гэж. Тий. Одоо учиргүй уншина гэдэг юм шиг. Саяны галерей дээр бол яг гоё байсан. Гэтэ бүр нэг амар гоё бол байгаад. Тэ Ер нь бол гоё байгаад. Ерөнхий дайжгүй байсан. Гэтэ яг нэг зураг нь бол гоё. 3000-аас хавтаа болсон юм билээ. Тэг баярлсан юм. Энийг нөгөө нэг уншсан чинь юу байсан аахгүй юу? Сонин юм эхлэлгүй, өрнөлгүй эхлэх явцсан аахгүй юу? Тэгэхээр за за угаасаа л ингэж эхэлж байгаа юм ах гэж одоо уншаадсан чинь хоёрдугаар бэлтийг авчичээ би. Юу бодож байгаа чи тэ? Энэ тэгээд шууд 7 дугаар бүлээс эхлэвсэн байгаа байхгүй айгуу гоё. Одоо тэгээ яг уншиг дөө. Уус ганц л инээс байхгүй баахан хуучин номнууд л. Би бас тэр нөгөө дүүний номыг авч унших гээд авч уншсан чи бас хоёрыг аваад уншсан юм ээ. Гэтэ шууд дайнаас эхлээ явчихж байгаа байхгүй юу? Галдан уншихтай тий. Яах вэ яах тэгэл хоёроос нь уншиж л та. Би бол ойлгоод уншаад байгаа шүү дээ. Ямар мохор чамд дуутай гэж. Өчтөр нөгөө нэг миний бүр юм ирсэн тэгснээ амар өвдөд. Тэгээ би бүр хэвтэйгээрээ үндсэн за айгуу гоё. Би сая шүдэ янзлуулаад дээдл цоорсон байсан байхгүй юу? Цоорсон гэж тал нь унтсан заяа. Тэрийг ахуулаад гинэ. Нөгөө амар гоё ярьж чадахгүй. Тэрийг ломтуулаад тэгээ дахиад жилийн өмнө би бол ломтуулсан заяа. Тэгтээ дахиад энэ нөгөө хуучин ломнуудын солихоор болцсон байна гээд тэгээ тэднэрээ дахиж цаг авч байгаа солиулна. Миний шүдэн дээр ботоор зогссон. 2 цаг юм ууж болохгүй гээд. Одоо их мэдээ зэг юм гарцсан юм нарай гайгүй л юм. Би нэг юм сонир сэрэг юм шиг суугаад хоёулаа.